За сайн байцгаана уу? Та бүхний өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр би алчуур гэх үгийн тархац ба авианы хувьсэл өгүүллийн санал шүүмж хэлэлцүүлэхээр ирсэн байна. За Эрдмийн хэлгээ Ботын 14-р Ботын эрдэм шинжилгээний сэтгүүлд өгүүлэлээ эвлүүлсэн Солонгын алчуур гэх үгийн тархац ба авианы хувьсэл сэдвт өгүүллийг задлан шинжилгээд бэлэмжилсэн байна. За тус өгүүллийг сонгон авч санал шүүмж дэвшүүлснээр оюутан Солонгод дараагийн судалгааны ажилд анхааран ажиллахад зөвшөөрөх болно хэмээн ингэж найдаж байна. За үнэн бүрэн омогтой Солонгон МУБИС-ийн Монгол хэл уран зохиолын багшийн ангийн оюутан бөгөөд 2 дугаар курстэй тус өгүүллийг бичсэн. За Солонгогийн удирдагч багш нь МУБИС-ийн Монгол хэлний тэнхим багш доктор Саран Гэрэл. За энэхүү өгүүллийн бүтцэн гэх юм бол агуулгын товч түлхүүрэг, удирдгал хэсэг, үндсэн хэсэг, дүгнэлт их хэрэглэгдэхүүн номзой гэсэн хэсгүүдээс бүрдсэн байна. За тэгээд ийхүү доор тус өгүүллийн бүрдэл хэсэг бүрийг задлан шинжилж санал шүүмжийг дараах байдлаар тэмдэглэсэн. За хамгийн эхний хэсэг буюу агуулгын товч хэсэгт нутгийн аялал судлалыг хэрхэн ангилдаг, тэр дундаа газар зүйн аргаар судлах нь тухайн аялгауны хэлний онцлог, хэрхэн нутаг нутгаар ялгаатай тархаж байгааг илэрхийлэх чухал ач холбогдолтой талаар мөн тиймээс энэхүү өгүүлэлд Монгол хэл аялгаунд алчуур гэх үгийн авианы хувьслыг газар зүйн байрлал тулгуурлан судалж үр дүн гаргасан гэж дурдсан байсан. За санал шүүмжээ дэвшүүлэх юм бол нэгт агуулгын товч хэсэг тухайн судалгааны ямар асуудлыг ямар зорилгоор судалсан, түүнийг шийдвэрлэхийн тулд ямар арга зүй хэрэглэсэн, судалгаанаас ямар гол үр дүн гарсан, тэдгээрт үндэслэн ямар дүгнэлт хийсэн зэргийг шинэ мэдээлэл нэмэлгүйгээр товч ойлгомжтой байдлаар нэгтгэн бичих үндсэн шаардлагатай байдаг. Тиймээс агуулгын товчид буй өгүүлэмжийн удирдгал хэсэгт нутгийн аялал судалгааны арга зүй минь зөвлөлчлөн тусгаж өгсөн нь зүйтэй гэж үзсэн. За мөн тиймээс энэхүү өгүүлэлд Монгол хэл аялгаунд алчуур гэх үгийн авианы хувьслыг газар зүйн байрлал тулгуурлан судалж үр дүн гаргасан гэсэн өгүүлбэрт буй Монгол хэл гэх үгийг жижигээр бичнэ гэж утсан. За түлхүүр дээр халах аялгау, бурайд аялгау, ойроод аялгау, үрлэгч аялгау, алчуур авианы хувьсэл хэлбэрийн ялгаа гэх үгсийг багтаасан байсан. За эдгээр өгсөн тус өгүүллийн гол агуулга утга санааг илэрхийлж чадахгүйц байна. Гэвч өгүүлбэр биш учраас бүх үгсийг жижигээр бичнэ. За удирдгал хэсэгт удирдгалын сэдвийн үндэслэлд Монгол хэл аялгауны авианы сэлгэц зүй тогтлыг газар зүйн байрлалын үүднээс тусгаалan судалсан судалгаа хүмүүс байгааг мөн Өвөр Монголын их сургуулийн Монгол судлалын төвийн газар зүйн судалгааг дэлгэрэнгүй байдлаар дурдж өгч өөрийн судалгааны хэрэгцээ шаардлагыг илэрхийлж чаджээ. За нэгт сэдвийн үндэслэлээс өмнө судлагдсан байрлалыг дурдж өгвөл уншигчдад энэхүү судалгааны шинжлэх тал ач холбогдол нь илүү тодорхой болж өгнө. Хоёрт Монгол хэл аялгауны сэлгэц зүй тогтлыг судалсан судалгаа олон боловч газар зүйн байрлалын үүднээс үгийн тархаз авианы хувьслыг тусгаалan гаргасан судалгаа ховор байна гэх өгүүлбэрийг өгүүлэмжийн хамгийн ихэнх бичиг нь оновчгүй. Яагаад гэвэл тус сэдвийг сонгон судлах болсны гол мөн чанарыг энэ өгүүлбэр илтгэж байгаа учраас хамгийн төгсгөлд нь батгах дурдвал тохиромжтой гэж үзсэн. За судалгааны ажлын зорилго нь Монгол хэл аялгаунд алчуур гэх үгийн тархац ба авиазын хувьслыг тайлбарлан тодорхойлох байсан. За нэгт судалгааны ажлын зорилго нь хэт нуршуу биш тодорхой бөгөөд дүгнэлт нь уг зорилгын хэрэгжилтийг бүрэн илэрхийлж байна гэж үзэж байна. Хоёрт дээрх зорилгод үндэслэн зорилт төвшүүлээгүй байна. Судалгаанд зорилт төвшүүлэхгүй байх нь судалгааны явц тодорхой чиглэлгүй болох, зорилгодоо хүрэх алхмыг тодорхойгүй болох, үр дүн гүйнэлэх шалгуур сулрах, судалгааны логик уялдаа алдагдах, мөн дүгнэлт нь хангалттай үндэслэлтэй ойлгомжтой гарч ирэхэд хүндрэл учруулах зэрэг сул талуудыг бий болгодог. За би өөрийнхөө энэ санал шүүмж гэдэг дээр ер нь бол давуу тал сул талын ингээд хамт оруулаад явцсан гэсэн үг. За сэдвийн судлагдсан байдалд болохоор Монголын судлал болон Монгол хэлний нутгийн аялал судлалын талаар дэлгэрэнгүй дурдж өгсөн байсан. За үндсэн хэсэгт алчуур гэх үгийн гарал алчуур гэж ер нь юм 3 үнд хэсэгтэй. За алчуур гэх үгийн гарлыг монгол үгсийн язгуур тойлд тулгуурлаж тайлбарласан байсан. За хоёрт Өвөр Монгол дахь алчуур гэх үгийн тархац гэсэн энэ хэсэгт болохоор Өвөр Монгол дахь энэ алчуур гэх үгийн тархацыг зураг болон хүснэгт авсаргаад харуулахыг зорьсон байсан. За эхний зурагт Өвөр Монголын газрын зураг, хоёрдугаар зурагт Хөлбөмбөр аймгийн газрын зураг, гуравдугаар зурагт Жирэмн аймгийн газрын зураг багтсан байсан. За дөрөв зурагт болохоор Хинган аймгийн газрын зураг,
одоо тэр алчуур гэдэг үгийн тархацыг тэмдэглэж харуулад харалдаа үснэгтэд нь авиа зүүн хувьслыг илтгэсэн галиг болон байршлын тэмдэглэгийг багтаасан байсан. За санал шүүмж гэвэл нэгт газар зүйн байршлаар алчуур гэх үгийн тархацыг харуулсан байгаа нь зорилго хэрэгжсэнийг илтгэх хамгийн чухал даваа тал. Хоёрт үснэгтэд буй алчуур гэх үгийн авианы хувьслыг илтгэх галиг үгсийг ямар галигаар бичсэн гэдгээ тодорхой дурдах хэрэгтэй гэж үзэж байна. Учир нь уншигчдад галийг зөв ойлгох, судалгааг дахин шалгах, харьцуулах зэрэг боломжийг хангахын тулд ямар галийг ямар зарчмаар хэрэглэснийг ил тод болгож өгөх нь академик бичгийн үндсэн шаардлага нэгэ гэж үзэж байна. За 3-т газрын зураг дээрх тоо тэмдэглэгээ огт харагдахгүй байгаа тул зургийн сонголтоо зөв хийгээрэй гэж зөвлөж байна. Гэхдээ харагдахгүй байгаа шалтгаан нь хэвлэлээс хамааралтай байж болзошгүй. За 2-ын 1-т Монгол улс дахь хил аялгауны алчуур гэх үгийн тархац гэсэн юм дийцэд байна. Энд болохоор алх аялгауны дахь алчуур гэх үгийн тархац ойрод аялгау, бориод аялгауны юуны тэмдэглэгээ галыг дуудлагыг багтаасан юм зураг үснэг тавсарсан байсан. За санал шүүмж гэвэл эхний үснэгтэд галыг тэмдэглэгээ, хоёр дахь үснэгтэд үгийн тайлбар галыг тэмдэглэгээ, гурав дахь үснэгтэд дуудлага галыг тэмдэглэгээ гээд 3 үснэгтээ 3 өөр янзаар хийсэн байсан. Үснэгт тус бүр ижил бүтцтэй байх нь зүйтэй авахаа гэж бодож байна. За 2-т Өвөр Монгол дахь алчуур гэх үгийн тархац хэсэгт байршлын нэр буюу аймаг хотыг нэг бүрчлэн дурдж өгөөд Хөлөн буур, Жирэм, Хянган аймагуудыг дэлгэрүүлж авчирсан байсан. За харин халх ойрод бориод аялгауны алчуур гэх үгийн тархацыг судлахдаа аймаг сум төсвөрийн ялгаатай шинж байдлыг наривчлан судлахгүй байсан уу гэд би нэг юм асуулт төвшүүлсэн байна. Ганцхан Өвөр Монголын одоо тэр аймагуудын юг илүү дэлгэрэнгүй авч үзсэн байсан. За 3-т болохоор алчуур гэх үгийн авианы хувьсэл. За энд болохоор өвөрлөгч аялгауны дахь алчуур гэх үгийн авианы хувьсэл, авианы сэлгэц, за мөн хэлбэрийн ялгаа. За тэгээ халх аялгауны дахь алчуур гэх үгийн авианы хувьсэл, авианы сэлгэц гэдэг 3 дэд хэсгээс бүрдсэн байсан. За нэгт өвөрлөгч аялгауны дахь авианы хувьсэл буюу сэлгэцийг тайлбарлахдаа Жирэм, Үзэмчин, Хянган гэх мэтчлэн одоо аймаг тус бүрд ямар сэлгэц ажиглагдсан болохыг тооцон дурдсан байгаа бол халх аялгауны дахь алчуур гэх үгийн авианы хувьсэл сэлгэцийг ерөнхийд нь авч үзсэн байсан. За мөн өгүүлэлт буй Монгол улсын газрын зурагт Тархан уул аймаг, Улаанбаатар хот, Төв аймаг, Авуур хангай аймаг, Дунд-Гав аймаг, Өмнө-Гав аймаг эдгээр аймагуудын алчуур гэх үгийн тархацын одоо тэмдэглэгийг хийсэн байсан. Тэгэхээр Санжаа Батзаян нар бол Монгол хэл хэмээгчин ерөнхий хийсвэр бүхэл шинжтэй бөгөөд энэхүү хэл нь тусгай бодиттой хэсэг зүйл болох халах ойрод бориод Өвөр Монгол хэл аялгуудаас бүрджээ. Гэвч нэг талаас тусгай бодиттой хэсэг зүйл болох нутгийн аялгууд жишээлбэл халх аялгауны дотроо төв алах, дорнод алах, өрнөд алах хэмээх аман аялгаунуудад хуваагдах учир эргээд ерөнхий хийсвэр бүхэл зүйл болно. Энэхүү ерөнхий хийсвэр бүхэл зүйл болох аман аялга нь дотроо салбаран аман аялгуудад тухайлбал төв алах нь говийн алах, өвөр ангаан алах, дорнод алах нь нард ангаан алах, өрнөд алах нь сартуул алах, илжгэн алах, хотгот алах, дарахад гэх мэтээр тусгай бодиттой хэсэг зүйлүүдэд хуваагдана. Үүний нэгэн адил Өвөр Монгол бориод халимаг ойрд монголчуудын хэлэлцэх хэл аялгауны нэг талаас ерөнхий хийсвэр бүхэл шинж бүхий одоо бие даасан шинжтэй, нөгөө талаасаа тусгай бодиттой хэсгийн шинж бүхий нутгийн аялгауны шинжтэй гэж үзсэн. За мөн Өнөр Баян нарын 2020 он тэмдэглэсэн орчин цагийн монгол хэлний нутгийн аялга бүтээл дурдсанаар хамгийн сүүлийн ангиллаар 3 улсын хил дамнан суугаа ойрдууд дөрвөд, баяд, торгууд, хошууд, цахчин, урайхаа, өөлт, мянгат, хотгот, тархад, хотон, туваа гэсэн 12 аман аялгуудаа гэж тогтоосон. Тиймээс монгол хэл аялгауны дахь алчуур гэх үгийн тархац судлан авианы хувьслыг судлахдаа тэдгээрийн салбар аман аялгууд төсвөрт нягхуур хандаж задлан шинжилэх нь судалгааны бодит үр дүнд чухал нөлөө үзүүлнэ гэж дүгнсэн. За дүгнэлт хэсэгт бол одоо дээрх бүх одоо үр дүнгээ нэгтгэж дүгнэн бичсэн байсан. За ерөнхий шүүмж буюу давуу талыг дурдвал энэхүү өгүүлэл нь алчуур гэх үгийн энгийн мэт үгийг одоо сонгоо авч түүний гарал утга авианы хувьсэл болон нутгийн тархацыг уялдуулан судалсан. За энэ нь бол судалгааны хувьд ихээхэн оновчтой, сонирхолтой сэдэв болсон байна. Түүнчлэн үгийн утгыг тайлбарлаад зогсохгүй язгуур морфемоос нь эхлээд задлан шинжилж эртний хэлний үүлнээс холбон тайлбарласнаас энэ бол яг үндсэн хэсэгт багтсан байгаа. За онлын хувьд суурь сайтаа хэл шинжилгээний арга зүйг зөв ашигласан гэж харагдаж байна. За мөн нутгийн аялгауг газар зүйн барилттай холбон авч үзсэн тухайн үгийн тархалт авиа зүйн өөрчлөлтийг илүү бодиттой,
системтэй ойлгох чухал ач холбогдолтой. Тэгээд өмнөх судалгааныхаа өмнөх судлаачдын тодорхойлолт зэрэгт тулгуурлаад өөрийнхөө судалгааны сэдв тухайн сэдвийг сонгосон үндслээ ч гэсэн тодорхой гаргаж өгсөн байсан. За мөн нь халах буриад ойрод болон өрлөгч аялгуунуудыг харьцуулан авч үзээд энэхүү судалгааг өргөн хүрээнд авч үзсэн. Тэгээ нэг иймэрхүү ач холбогдолтой. За сул тал гэх юм бол судалгааны арга зүйг болоо илүү тодорхой системд тайлбарлаагүй. Яагаад тэгэхээр энэ газар зүйн байршлаар хийж байгаа судалгаа гэхээр яг өөрийнхөө судалгааны арга зүй гэдгийг нөгөө нэг удирдгал хэсэгтээ багтааж өгөөгүй. Яг энэ нутаг дэвсгэр дээр энэ үгийг ингэж ашигладаг гэдгийг яг ямар байдлаар судалсан гэдэг нь тодорхой биш учраас бас нөгөө талаараа найдвартай байдал буурна гэж үзэж байна. Яг өөрөө тэр газар очоод судалсан уу эсвэл яг юун дээр ном сурах бичиг хэрэглэх түүнүүд дээр тулгуурлаж төвөрлөж хийсэн үү гэдэг нь тодорхой биш байсан. Тэгэхээр их сурвалжаа бүрэн тодорхой бас дуртаагүй судалгааны найдвартай байдал энэ бол эргэлзээ төрүүлэхээр байгаа. За зарим хэсэгт агуулга давхарцсан эсвэл логик дараалал жоохон сул эмх замбраагүй санагдсан. Тэгээ мөн дүгнэлт хэсгээ хангалттай тодорхой нэгтгэж тэгж зангидсан байдлаар бичээгүй. Яг үндсэн хэсэгт өөрийнхөө дурдсан юуг багцаалаад тавьсан байсан. Оруулж өгсөн байсан. За мөн өгүүлэлд алчуур гэдэг үгийг том болон жижиг хоёр янзаар бичигдсэн байгаа. Тэгэхээр үүнийг бол шаардлагатай гэж үзэж байна. За мөн өгүүллийн туршид өвөр Монгол гэж Монголыг нь жижигээр бичсэн байсан. Тэгэхээр өвөр Монгол бол бүхэлдээ газар зүйн нэр учраас томоор бичих шаардлагатай. За энэ мэтчилэн зөв бичгийн дүрмийн алдаатай цөөн үдэн алдаа байсан. За эцэст нь хэлэхэд дээрх шүүмжүүд уул суртаа хандаад судалгааны арга зүй жишээ баримтын тайлбарыг илүү наривчлан баяжуулж төгсгөлд нь үр дүнгээ нэгтгэн дүнсэн цэгцтэй дүгнэлт нэмбэл уг судалгааны ажлын чанар ойлгомж шинжлэх ухааны үн цэн нь илүү өндөрсөх боломжтой байна гэж үзэж байна. Би алдчихсан. Энэ дээр би гэсэн үг шүү. Зүгээр өвөр Монгол гэдэг үгийг дандаа нөгөө жижигээр бичсэн байсан. Тэр шивж явах талцсан. За тэр юу бол хүлэн буур гэдэг аймагт бол нэлийн ялгаатай байсан. Тэгээд би энэ дээр бас нэг юу дутуур гэсэн юм. Нөгөө нэг хүснэгтэд өөрийнхөө нөгөө нэг тухайн газар нутагт хилэгдэж байгаа үгсийг нөгөө нэг авиагаа нөгөө нэг галигаар оруулж өгж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр галиг бол нөгөө нэг IPA биш байсан. Олон улсын галиг биш байсан. Тэгэхээр би тэр нөгөө бичгийн хэлний галиг юм уу, эртний монгол хэлний галиг юм уу гэдгээс мэдэхгүй байсан учраас тэрийг бас нөгөө нэг галигаа илүү тодорхой болгож өгвөл илүү оновчтой хаа гэж үзэж байна. Тэгээд гол нь яг тэр өвөр Монгол тэр өрлөгч аялгауны энэ судалгааны сэдвийн гол нэршил зорилго бол монгол хэл аялгаунд дах алчуур гэдэг үгийн тэр хувьслыг тархацыг тодорхойлох байгаа. Тэгэнгүүт яг энэ судалгааны байдлыг харах юм бол яг өрлөгч аялгаунд дээр хит туйлширсан гэх юм жишээ хит илүү дэлгэрэнгүй авч үзсэн. Тэгээд энэ дээр бол нөгөө нэг бурайд аялгау, ойрод аялгауны тэр тархацын байдлыг судалсан юу нэлийн хомс байсан. Ялангуяа яг тэр өвөр Монголын тэр 12 аймаг дээр илүү төлхөө. За авианы хувьсэл ийм хэлний югаар ийм байна гэдэг тэр хэсэг дээр яг халах аялгау ч гэсэн халах аялгау чинь жишээлбэл сая би дурдсан шүү дээ. Халах аялгау гэхээр чинь Монгол улсад Улаанбаатар хот тэгээ нийлэнхүүтээ 21 аймгаар халахууд ингээд тарханд суурьсж байгаа. 88 гаруй хувийг халахчууд эзэлж байгаа учраас тэр дайр гангийн халахчууд алчуур гэдэг үгийг яаж хэлдэг вэ? Илжигэн халах нь тэр Увс аймагт яг тэр юун дээр газрын зураг дээрээ бол яг миний дурдсан 7 Улаанбаатар хот, Дархан уул хот гээд үлдсэн 5 аймаг нийлээл юм 7 газаршил дээр тэр тэмдэглэгээ хийгдсэн байгаа юм. Тэгэхээр тэр Увсад байгаа илжигэн халах ч юм уу тэнд илжигэн халахчууд алчуур гэдэг үгийг яаж хэрэгэлдэг вэ? Яаж
ямар хавцалтай байна гэдэг одоо багтаж өгөөг болохоор газар зүйн одоо байршлаа нэлээд сайн судлах хэрэгтэй байгаа гэж бодож байна. Тэгэхээр саяын чиний үзүүлсэн шүүмж дээр бол галгийн тухай саяын сүүлийн санаа хоёр бол байхгүй тий. Тэг бодож байгаа л битсэн гэж бодсон юм шиг бодож байгаа л. Тэр чи тэрийг нэмээд дахиад явуулахаар бид нар аль биесээр нийтлэх үү. За өөр асуулт байна уу? За байхгүй бол цэлмүний шүүмжийг энэ түрээд дуусгая.